Орой мэнд хөргөө үзэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн хагуу гарагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн товчхоныг хүлээн авч өснө. Онцгой байдлын газрын нээлттэй хаалганы өдөр боллоо. Сургууль соёлын төвийн номын санчил сургалтанд намрагдаж байна. Маргааш аймгийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын тэргүүлэгчид хуралдана. Аймгийн засдаргын хамгийн газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын төлөвлөлтийн хилцээний дарга Бат хөрөөлтөөр ахлуулсан ажлын хэсэг тариалан сумд ажиллалаа. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгээд анхаарлаа хандуулна. Эхний мэдээ хүргэе. Аймгийн онцгой байдлын газар улаан загалмай хороотой хамтран шинэ улаангом зах дээр нээлттэй хаалганы өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Энэ үеэр иргэдэд гамшиг ослоос хэрхэн өрөлсөн сэргийлэх талаар мэдээлэл өгсөн байна. Онцгой байдлын газар аймгийн улаан загалмай хороотой хамтарч нээлттэй хаалганы өдрөлөг зохион байгууллаа. Энэ үеэр ажил мэргэжлээ сурталчилгаас гадна иргэдэд онцгой байдлын тухай хууль тогтоомж болон гамшигын тухай хуулийн талаар мэдээлэл өгч байна. Онцгой байдлын газрын албан хаагчдын гамшиг ослын үед бэлэн байж үүргээ гүйцэтгэж иргэдийн амнаас эд хөрөнгийг амраа хамгаалдаг билээ. Энэхүү нээлттэй хаалганы өдрийг олон улсын гамшигын эрсдлийг бууруулах өдрийг өгтөн зохион байгуулж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн шийдвэрээр гамшигын эрсдлийг бууруулах олон улсын өдрийг дэлхийн нийтээр 2009 оноос хойш жил бүрийн 10-р сарын 13-ны өдрөөр тэмдэглэдэг боломжтой. Гамшигын эрсдлийг бууруулахад иргэд олон нийтийн оролцоог хангах, олон нийтийг аюулгүй амьдрах арга ухаанд сургаж, дадлагжуулах, гамшигын эрсдлийг бууруулахын ач холбогдлыг хөөхөд залуус таниулан мэдүүлэхэд улс орнууд нэгэн зорилго урьяг дэвшүүлж анхаарлаа хандуулж ажиллаж байна. За нээлттэй хаалганы өдрөөр бид өхөн бас гамшигаас хамгаалах тухай хууль, галын аюулгүй байдлын тухай хууль, за мөн одоо зөрчлийн тухай хууль, саяхан одоо 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн зөрчлийн тухай хууль тогтоомжуудыг сурчлах, иргэдэд таниулах, за мөн одоо гамшиг ослоос урьдчилан сэргийлэх, хамгаалах чиглэлээр өөрсдийгөө болон өрөөл улсыг хамгаалах чиглэлээр бас мэргэжил арга зүйн зөвлөгөө өгөөд ингээд ажиллаж байна. За энэ жилийн тухайд бол бас жил болгоны одоо 10 дугаар сарын 13-ныг гамшигын эрсдлийг бууруулах бас олон улсын өдөр болгон зохион байгуулдаг. Тэгээ энэний өмнөх нь бас зохион байгуулж байгаагаа бас онцлог байж байгаа. За энэ гамшигын эрсдлийг бууруулах олон улсын өдрийн хүрээнд бид нар бас ажлын төлөвлөгөө гаргаж олоогдох одоо сургалт татлагуудыг бас зохион байгуулж явуулж байна. Тэрний нэг маань бас өнөөдрийн арга хэмжээ болж байна. За энэ үеэрээ бид нар бас иргэдээс бас санал бодлын хүлээж авч байна. Бас онцгой байдлын газрын үйл ажиллагаатай холбоотой санал бодол мөн одоо иргэдээс одоо сэтгэл ханамжийн судалгаа зэргүүдийг одоо авч ингэж одоо ажиллаж байна. Гамшигаас сэргийлэх, гамшигын бэлэн байдлыг хангах чиглэлээр олон нийтэд мэдээлэл хүргэх ажлуудыг хийж байна. Бас нэлээд одоо гамшигын төрөл давтамжууд, тэрнээс урьдчилан сэргийлэх сурчлагын материалуудыг нэлээд олон нийтэд тараалаа. Тэгээд мөн энэ мэдээлэлээс хүргэхийн зэрэгцээ ер нь гамшигт одоо нэрвэгдсэн нөхцөл байдал, гамшигаас урьдчилан сэргийлэх иргэн болгон юу мэдчих хэвээр Монголын улаан загалмай нэмлэг олон улсын байгууллагаас ирж байгаа мэдээ материалуудыг бид нар олон нийтэд хүргэх зорилготой өнөөдөр ажиллаж байна. Нээлттэй хаалганы өдрийнхөө үеэр энэ холбооны техник хэрэгслүүдийн талаар танилцуулж иргэдэд танилцуулж байна. Энэ манай онцгой байдлын газар нь бол богино долгионы станц, хэт богино долгионы станц, сансрын холбооны ирээдүйн муцас, GPS гэсэн эдгээрийг одоо ерөнхийд нийтэд ариатай холбооны техник тоног төхөөрөмж гэж нэрлэж байгаа. За онцгой байдлын газар нь бол хээр хөдөө одоо хэрийн төмрийн үе болон одоо гамшиг ослын үед бол хэт богино долгионы станц болон үүргэвчний ариатай станцаар ингээд холбоо зохион байгуулж байгаа. Харилцаа холбооны тоног төхөөрөмжөөс юугаараа давуу талтай мэхээр одоо маш хол зайд одоо барих боломжтой олон хэрэглэгчтэй зэрэг ярилцах боломжтойгоор арай илүү давуу талтай байдаг учраас ариатай холбоонд одоо манай онцгой байдлын газрыг ашиглаж байгаа. За он гарсаар одоо онцгой байдлын газрын 70 45 101 дугаар утсанд л одоо эхний 9 сарын байдлаар одоо 171 удаагийн гамшиг ослоод аюулт үзэгдлийн дуудлага мэдээ хүлээж авсан. За энэ дотроос үзэхэд бол объектын галт төмрийн дуудлага зөнгөлөх үеийг эзэлж байгаа. За энэ маань ерөөсөө иргэдийн маань өөрсдийн санамсар болгоомжгүй үйлдэлээс одоо үүдэлтэй юм дуудлага. Тохиолдож буй аюулт үзэгдэл ослын гол шалтгаан нь хүний буруутай үйл ажиллагаанаас үүдэлтэй байна. Энэ нь иргэд аюулт үзэгдэл осол гамшигаас өөрийгөө болон бусдыг авран хамгаалах мэдлэг дутамгүй байгаагаас гамшиг осолд өртсөөр байгаа гэсэн үг юм а. Дараагийн мэдээ, аймгийн төв номын сан үндэсний төв номын сантай хамтран аймгийн ерөнхий боловсролын сургуулийн номын санчид болон соёлын төвийн номын санчид сургалт явуулж байна. Сургалтын үеэр бүх сумдын номын санд 2 сая 700 мянган төгрөгийн 245 ширхэг номыг амьдуулсан байна.
Ном бол ертөнцийг харах цонх мөн гэсэн онц үг байдаг. Тэгвэл ертөнцийг харах цонхыг нээж өгдөг хүн бол номын санчид юм. Тиймээс номын санчид мэдлэгтэй чадвартай байх зайлшгүй шаардлага тулгарч байгаа юм а. Тэгвэл аймгийн төв номын сан Монголын үндэсний төв номын сантай хамтарч аймгийн ерөнхий боловсролын сургуулиуд соёлын төвийн номын санчдыг сургалтанд хамруулж чадварчлууллаа. Сургалтын нээлтэнд аймгийн засгийн тамийн газрын нийгмийн бодлого хөгжлийн хэлтсийн дарга амраа, аймгийн боловсрол соёл урлагийн газрын дарга Дашням, аймгийн засгийн тамийн газрын соёл хариуцсан мэргэжилтэн Батсаа янаар оролцож сургалтанд оролцогчдод амжилт хүслээ. Өндөр сургалтанд Монголын үндэсний төв номын сангийн мэдээлэл арга зүй, эрдэм шинжилгээний хэлтсийн дарга инх тунгалаг оролцож чухал ач холбогдолтой мэдээлэл өглөө. За энэ сургалтын гол ач холбогдол нь бол номын санч хүн яг нарийн мэрэгжлийнхаа хувьд номоо яаж ангилах юм, яаж одоо фондон индекстэй байлгах юм, карт каталогоо яаж ашиглах юм, иргэдийг яаж тэрэндээ татсан оролцуулах юм, яаж ойлгож мэддэг болох юм те. Энэ чиглэлээр бас сүүлийн үеийн арга туршлагуудыг оруулсан ийм сургалтууд болж байгаа. За энэ сургалтаас гадна сүүлийн үеийн Монгол улсад шилдгээр тодорхойлж байгаа ормаанууд, хувь хүний хөгжлийн номнууд, хүүхдийн номнууд ингээ нийлсэн 245 ширхэг ийм 2,700,000 төгрөгийн үнэтэй номуудыг энэ сумлын номын сангуудад өгөх юм аа. Ингээд цаанаас бид нар юу харж байгааг бол энэ номын санчид байна мэрэгжлийнхаа арга зүйн одоо сургалт семинараа авчлаа, шинэ ойлголтоо авчлаа. Дээр нь хүмүүс хүүхдүүдийг, залуучуудыг татан оролцуулах шилдэг номуудтай болчлоо. Ингээд орчны мөрдүүлж өгснөөр номын санчид маань иргэдэд хүрч үйлчлэх боломж нь бүрдэж байна гэж ойлгож байгаамаа. Өнөөгийн номын санч мэдээллийн ажилтны юуг мэдээлж авах хэрэгтэй юм бэ? Нийт иргэдэд зөвхөн сургуулийнхаа болон цөмдийнхаа иргэдэд биш тусгай бүлгийн иргэдэдтэй одоо бид нар хэрхэн үйлчлэх үзүүлэх вэ? Энэ талаараа мөн номын сангийн үйл ажиллагаан дээр тавигдж байгаа орчны нөхцөлд тавигдж байгаа гол бэрхшээлүүд нь юу вэ? Энэ бэрхшээлүүдийг бид нар яг хуулийн үндсэн дээр одоо стандартын үндсэн дээр өөрсдийн батлагдсан дүрм журмуудын үндсэн дээр яаж шийдвэрлүүл заах вэ? Энэ талаараа зөвхөн онлын үүднээс сургалт биш мөн харилцан ярилцлага бие биенийхээ дадлах туршлагыг тийм ээ бие биедээ бас хэлж ярилцаж ингэж нээлттэйгээр бас сургалт ярилцлага хэлцүүлэг маягаар ийм сургалтыг явуулж байгаа юм. Номын сангуудад жилд 70,000 төгрөгөөр ном худалдан авах төсөв байдаг учраас тэр болгоно номын фондоор хэмжүүлэх боломж байдаггүй байна. Иймээс аймгийн төв номын сан бүгд найрамдах төгрөг улсын ТК олон улсын байгууллагад төсөлд бичсэн байна. Тухайн төслийг ТК олон улсын байгууллагад дэмжиж аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Бүх номын сангуудад 2,700,000 төгрөгийн 245 ширхэг номыг өгч байна. Тэдгээр номууд нь шин дутам хэвлэгдсэн шилдэг бүтээлүүд гэдгийг хэлж байна. Би Туркийн ТК-д төсөл бичсэн. Тэгээд энэ төсөл бол намайг хамгийн сүүлийн үед сэтгэл зовоож ирсэн асуудууд бол манай сумдууд маань ялангуяа жил 70,000 төгрөгийн ном авах төсөв батлагддаг. 70,000 төгрөгөөр зөвхөн хэвлэлээ авах төтий хүрдэггүй шаханд дуусдаг. Ингээ шин номгүй болчихороо хүнд уншуулах юмгүй болчихороо юугаараа тэр хүмүүсийг татаж номын сандаа ирвэтгэв гэдэг бол номын санчдын хувьд нэг талаас бас хүндрэлтэй асуудал байсан. Тэг улс орны эдийн засгийн хэцүү байсан энэ асуудал хүнд байсантай холбоотой би бас санаа зовноод ТК тандж төсөл бичсэн юм аа. Тэгээд ТК бол халуун дотор хүлээж аваад манай энэ сумдад саяны миний хэлээд байгаа тэр шилдэг 2 сая, нэг сумд 2,700,000 тэгээд аймагт гэгдчил нийтдээ сумд 51,300,000 төгрөгийн номыг яг тэр шилдэг номоор нь авчираад хүлээлгэж өгöd байгаа байхгүй юу. Тэгээ ямар ч байсан миний санаа зовж ирсэн нэг юм бол амжилттай бүтсэн би бас баяртай байгаа. Сургалтаар номын сангийн чиг хандлага өөрчлөлтөд дэвшил номын сангийн үйлчлэгэнд хүүхэд багш нар эцэг их иргэдийг хэрхэн оролцуулах, Монголын номын сангуудын нэгдсэн мэдээллийн санг хэрхэн бүрдүүлэх, ном зүйн ажлыг орон нутгийн түвшинд хөгжүүлэх зэрэг тулгымц асуудлаар хичээл зааж практиктэй холбосон нь үр дүнтэй сургалтж байна. Мал харах ухаанаар Дараагийн мэдээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээж туралдаа маргааш болно. Энэ удаагийн хурлаар 2 асуудлыг хилцэх бөгөөд өргөтгсөн хэлбэрээр зохион байгуулагдах юм байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн ээлжилт хуралдаанаар 2 асуудлыг хэлэлцэнэ. Тодорхойлбол 2017 оны аймгийн нийгмийн эдийн засгийн зорилтын биелэлтийн тайланг хилцэх бөгөөд тус хуралдаанд 11 агентлагийн дарганаар оролцож тайлан тавих юм байна. Хоёрдугаар хэлэлцэх асуудал нь төрийн дээд одон медалаар шагнагдах иргэдийн материалыг хэлэлцэж Монгол Улсын ерөнхийлөгчийн тамийн газарт хүргүүлэх юм байна. Аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын тэргүүлэгчдийн ээлжилт хурал маргааш зохион байгуулагдах гэж байна. За маргаашийн хурлаар бол одоогийн хэлэлцэх асуудлын төлөвлөгөөр бол
2 асуудлыг авч хэлцээ гэж одоо яригч байна. За энэ дээр бол нэгдүгээрт тэргүүлэгчдийн хурлаар 2017 оны аймгийн нийгмийн эдийн засгийг хөгжүүлэх зорилтын одоо биелэлт яг одоо өнөө маргаашийн төвшөнд одоо өнөөгийн төвшөнд ямар хуу одоо хэрэгжилтийн хувьтай байна вэ гэдгийг бол авч хэлсэн. За энд бол нийтдээ 11 байгууллагын одоо удирдлагууд хурж ирж одоо мэдээлэл танилцуулах юм аа. За маргаашийн тэргүүлэгчдийн хурал бол бас онцлогтой болж байна. Энэ юу вэ гэхээр тэргүүлэгчдийн хурлыг бол бас өргөтгсөн хэлбэрээр зохион байгуулж байгаагаараа онцлогтой. Бид бүхэн бас тэргүүлэгчдийн хурлыг бол өргөтгөж зохион байгуулах юм бас боломжтой юм журам байгаа. Энэ журмаараа бид нар бол тэргүүлэгчдийн хурлыг өргөтгөж хийж байгаа. За энд бол аймгийн хурлын төлөөлөгч нар за оролцсон. 2017 оны төлөвлөгөөнд тусгацсан ажлуудын хэрэгжилтийг үнэлээд за мөн дээр нь за бас онцлох ямар ажлууд зохион байгуулсан талаар нэм товч мэдээллийг авч хэлсэн. За хоёр дахь асуудал бол тэргүүлэгчдийн хурлаар одоо тогтмол хэлэлцэгддэг одоо төрийн дээд удам медалаар шагнах хүмүүсийг ерөнхийлөгчийн тамган газарт одоо тодорхойлтыг нь хөргүүлэх ийм ажил байгаа. Тэгээ ийм хоёр ажлыг бол зохион байгуулна. Үүнээс гадна энэ удаагийн хурлыг өргөтгсөн хэлбэрээр зохион байгуулах бөгөөд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчид оролцох юм байна. Тэр нь урдыг тухайн цаг үед нь шууд Бүгд найрамдах Солонгос улсад гэрээгээр ажиллах квотыг 2800-аас 1700 хүртэл бууруулжээ. Энэ жил бүгд найрамдах Солонгос улсад 1700 хүн 3 жилийн гэрээгээр ажиллах квотыг Солонгосын талаас тогтоожээ. Өнгөрсөн жилийн квот 2800 байсныг ихүү болгосон нь тус улсын ажил олгогчид монголчуудыг ажилуулахаас татгалзаж эхэлсэнтэй холбоотойг нь тэд монголчуудыг архиудаг, ажил тасалдаг зэрэг шалтгаануудаар ажилуулахаас татгалзаж эхэлсэн тухай бүгд найрамдах Солонгос улсаас Монгол улсад суугаа элчин сайд Өөс хүн Монголын хэвлэлд ярилцах өгтөө ярьжээ. Тиймээс монголчуудыг Солонгос явахаас өмнө тус улсын хэл соёл, зан заншилтай Монгол суугаа элчин сайдын яам дээр ирж танилцахыг хүсэж байгаа гинэ. Ийм механизмтай болохыг нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яамд хүсэлтэй байгаа гинэ. Одоогийн байдлаар Солонгост хараар ажиллаж буй 36 мянган иргэн бий бөгөөд үүний 10 мянган монголчууд гэн тэдгээрийн тодорхой хувийн бага байхдаа эцгийнхээ дагж очсон хүүхдүүд гэн багада эцгийнхээ дагж очсон монголчуудыг харалсан иргэдийн тооноос хасах хүсэлтийг тавьжээ. Монгол дахь элчин сайдын яамны энэ хүсэлтийг засгийн газар нь хэлэлцээгүй байгаа гинэ. Засгийн газрын ээлжид хуралдаан 2017 оны 10 дугаар сарын 3-ны өдөр болж дараах асуудлыг хэлэлцэн шийдвэр гаргалаа. Газрын төсны бүтээгдэхүүний нөөцийг эх хонд бүрдүүлэх нэр бүхий 21 аж ахуйн нэгж бүтээгдэхүүний нэр төрөл тоо хэмжээг засгийн газрын хуралдаанаар хэлэлцэн батллаа. Энэ дагуу аж ахуйн нэгжүүд нөөцийг 94700 тонн буюу 30 хоногийн хэрэглээтэй тэнцэх хэмжээнд хүргэж бүрдүүлэх үүрэг хүлээж байна. Тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуйн нэгжүүдийн нөөцийн бүрдүүлэлт бүтээгдэхүүний чанарт хяналт тавихыг ашигт малтмал газрын төсны газарт даалгасан байна. Энэ онд нэр бүхий 16 аж ахуйн нэгж 5120 тонн А80, 29660 тонн А92, 44420 тонн дизелийн түлш, 2700 тонн онгоцны түлш, нийт 81900 тонноос доошгүй газрын төсны бүтээгдэхүүн нөөцлөх ёстой байсан. Өнгөрсөн 8 дугаар сарын сүүлийн байдлаар улсын хэмжээнд дунджаар ердийн хэрэглээний 68 хоногийн нөөцтэй байгаа нь аж ахуйн нэгжүүд хөлөөсөө үүрэг хангалттай биелүүлж байна гэсэн үг юм а. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хөрс сүхийг хуралдаанд оролцсон гишүүдийн 100% саналаар Монгол улсын ерөнхий сайдаар томиллоо. Дараагаар ерөнхий сайд Эрдэнэбат нарыг үүрэгт ажилласан чөлөөллөө. Монгол улсын ерөнхий сайдаар томилогдсонтой холбогдуулан хөрс сүхийг шадар сайдын үүрэгт ажилласан чөлөөллөө. Ийхүү Монгол улсын 30 дахь ерөнхий сайдаар хөрс сүх томилогдлоо. Өнөөдөр ялалтын талбайд эмчнэр цалингаа нэмүүлэхийг шаардж агслаа. Тэд өнгөрсөн 9-р сарын 15-ны өдөр эрүүл мэндийн салбарын ажилтнуудын цалинг 50-аас доошгүй хувиар нэмүүлэхийг хүсч буйгаа илэрхийлсэн мэлээ. Тодорхойлбол эмч нарын цалинг 50-аас доошгүй хувиар нэмэгдүүлэхийг шаарддаг төсвийг 2018 оны төсөв тусгай шийдвэрлэх тухай шаардлагыг Улсын хурал засгийн газар, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам, сангийн яам, эрүүл мэндийн яамд эрүүл мэндийн салбарын 20 мянга гаруй ажилтны гарын үсгийн хамт хөргөж байгаагаа
тухайн үед мэдгдсэн юм. Эрүүл мэндийн салбарын ажилчдын цалинг 50-аас доошгүй хувиар нэмэгдүүлэхийг шаардсан уг жагсаал психиатрийн талбайд хүрэх юм байна. Эмч нарын гаргасан шаардлагын дагуу сүрэг нь эмч нарын үндсэн цалин 30% нэмсэн мөлий. Гэвч сангийн сайдын үүрэг гүйцэтгэгч Солисор нь эмч эмнэлгийн ажилтны цалин 2019 он хүртэл нэмэх боломжгүй гэсэн тул 21 аймгийн эмч эмнэлгийн ажилчид цалингаа нэмүүлэхээр тэмцлийн дараагийн хэлбэрт ийн оржээ. Дашрамт дуртахад Монгол улсын 3 сая хүнд 11,357 хувилагч 9,563 эмч үйлчилгээ үзүүлж байна. Эрүүл мэндийн салбарын ажилтны дийлэнхийг эмэгтэйчүүд эзэлж байгаа бөгөөд их эмч 558,000-аас 634 мянга, совилагч 405 мянгаас 471 мянган төгрөгийн цалин авдаг байна. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын хамгийн газраас томилогдсон ажлын хэсэг Увс аймгийн Тариалан сумын бор хавцал хэмээх газар гар аргаар алт олборлож байгаа иргэд нөхөрлөлүүдийн үйл ажиллагаатай танилцж, тулгамдж буй асуудлыг сонсож, аюулгүй байдлыг хэрхэн хангах талаар, аюулгүй ажиллагааны зааварчилгаа өгч, хуулийн дагуу ажиллах талаар зөвлөн туслах үйлчилгээ үзүүлээд ирсэн байна. Аймгийн засаг даргын хамгийн газраас томилогдсон ажлын хэсэг Увс аймгийн Тариалан сумын нутаг бор хавцал хэмээх газар гар аргаар алт олборлож байгаа иргэд нөхөрлөлүүдийн үйл ажиллагаатай танилцж, тулгамдж байгаа асуудлыг сонсож, аюулгүй байдлыг хэрхэн хангах талаар, аюулгүй ажиллагааны зааварчилгаа өгч, хуулийн дагуу ажиллах талаар зөвлөн туслах үйлчилгээ үзүүллээ. Засаг даргын тамирын газрын хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын төлөвлөлтийн хэлтсийн дарга Батбаяр ултаар ахлуулсан ажлын хэсэг хөрөнгө оруулалтын хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийн уул уурхайд үзсэн ахлах мэргэжлийн гам болдог мэргэжлийн хяналтын газрын улсын байцаагч Сэнгижав эрүүл мэндийн нийгмийн даатгалын хэлтсийн мэргэжилтэн Батхүү Увс аймгийн байгуулагчны иргэний зөвлөлийн дарга багш Цэцэгмаа засаг даргын тамирын газрын хэвлэлийн мэдээллийн албаны дарга Баттогдох онцгой байдлын газрын байцаагч Хошууж Бүрөвжав байгуулагчны аял жуулчлалын газрын мэргэжил Батцуул нар ажиллаж хариуцсан чиглэлээрээ мэдээлэл хэлээ. Бичиг дуурхайн холбогдолтой хууль тогтоомж хоршоо нөхөрлөлийн тухай хуулийн шинжилсэн хариулгын гарын авлагыг тарааж улмаар төрийн бүс байгууллагын дор нөхөрлөл хоршоо байгуулж ажиллахын ач тус ингэснээр ажиллах орчин нөхцөл сайжирч аюулгүй ажиллагаагаа сайтар хангаж нийгмийн даатгалд хамрагдах зэрэг давуу талуудтайг ойлгуулж хамгаалалтын хэрэгслийг хэрхэн ашиглах, ос болон агаржуулалтын хоолойг хэрхэн шалгах, малцсан нөхөн сэргээхэд юуг анхаарах, нөхөн сэргээлсэн талбайн байдалтай танилцж гар аргаар нөхөн сэргээлт хийх арга аргачлалыг зааж зөвлөмж өглөө. Бор хавцал гар аргаар алт олборлож байгаа 300-аас 800 хүн байнгын болон төрөх хугацаагаар ажилдаг гэсэн мэдээлэл байгаа ба аюулгүй байдлаа хангаагүй улмаас нөхрөө унаж бэртэх амнаасаач алдаг тохиолдол гарсан. Мөн архитектын согтуурах зэрэг зөрчил дутагдлууд гарцаар байгаа нь нөхөрлөл хоршоодын зохион байгуулалтанд орж албажж ажиллах зайлшгүй шаардлага үүсэж байгааг илтгэж байгаа юм а. Төрийн болон төрийн бус байгууллагаас бичил уурхайчид хуваарай ашигт малтмал олборлагчдын үйл ажиллагаатай удаа дараа танилцж зөвлөн туслах үйлчилгээ үзүүлсээр байгаагийн үр дүнд гарч байгаа зөрчил дутагдал мэдэгдэхүйц багасч байгаач засгийн газрын 2017 оны 151 дугаар тогтоолоор батлагдсан бичил уурхайгаар ашигт малтмал олборлох журмыг хэрэгжүүлж ажиллах шаардлагатай байна юм а. Ажлын хэсэг та бүхэнд бас зөвлөн туслах үйлчилгээ үзүүлээ. Янз бүрийн асуудлуудаа бас ярьж авъя. Бас та бүхний тодруулсан зөвлөлд бас хариулъя. Цаашдаа хэрхэн ажиллах ёстой, яаж ажиллах ёстой мэ гэдэг асуудлаа бас ярилцъя гэд ирсэн байгаа юм.